НТВ-ийн мэдээ үргэлжилж байна. Анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль дэргэдээ их сургуулийн тогтолцоог хөгжүүлж байгаа. Тэгвэл тус сургуулийн төв эмнэлэг нь олон улсын стандартыг амжилттай нэвтрүүллээ. Олон улсын стандартыг анх удаа нэвтрүүлсэн жишг нь Монголын эрүүл мэндийн салбарт анхдагч болж байна. Үйлчилгээний стандарт, орчин нөхцөл, үйлчилгээний тав тух гэх мэт олон стандартыг хангасан эмнэлэг болжээ. Хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжөөр тоноглогдож, үйлчлүүлэгчийн сэтгэл ханамж, эмч мэргэжилтнүүдийн чадамж, эрдэм шинжилгээний судал нь олон улсын хэмжээнд хүрсэн гэдгийг олон улсын чанарын баталгаа олгох эрх бүхий байгууллагын мэргэжилтнүүд өнгөрсөн 5 дугаар сард тус эмнэлэгт ажилласан бөгөөд 16 шалгуурыг хангасан гэж дүгнжээ. Тэгэхээр манай анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургууль маань өнөөдрийн байдлаар бол 6 бааз эмнэлэгтэй мөн хөдөө орон нутгийн салбарууд маань ч гэсэн бас одоо салбарлсан өөрийн бааз эмнэлгүүдтэй болсон байгаа. Тэгээ тэнд бол манай анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн мэргэжилтэн багш нар бол байнга ажиллаж байдаг. Энэ эмнэлгүүдийн нэг нь бол манай анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн төв эмнэлэг гэж одоо энэ эмнэлэг байгаа. Тэгээ энэ анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн төв эмнэлэг маань бол ер нь одоо бүх чиглэлээр эмнэлгийн тусламж үйлчилгээ үзүүлдэг. За тэгээд сургалтын бас бааз эмнэлэг болж явдаг. За энэ өнөөдрийн байдлаар бол та бүхэн мэдж байгаа эрүүл мэндийн даатгалын систем маш хүнд байдалтай. За тэгээд ихэнх улсын эмнэлгүүд бол дандаа төлбөртэй эмчилгээ үйлчилгээ явуулж байгаа. Гэтэл манай анагаахын шинжилгээ ухааны үндэсний их сургуулийн төв эмнэлэг бол өнөөдрийн өдрийг хүртэл ямар ч байсан даатгалаараа хүн амдаа үйлчлээд явж байгаа. Түүнчлэн анагаахын шинжилгээ ухааны их сургуулийн дэргэдэх Монгол-Японы эмнэлгийн эмнэлэг зүйн лаборатори мөн олон улсын стандартыг хангажээ. Цаашид олон улсын стандартад нийцүүлсэн үйлчилгээний төрөл зүйлээ нэмэгдүүлэхэд анхаарч ажиллаж байна.